Мэдээ үргэлжилж байна. Коронавирусын халдвараар үүсний дараа хам шинж хүүхдэд илэрсэн тохиолдолд гэрийн нөхцөлд сэргээн засах эмчилгээ хийж шаардлагатай тохиолдолд мэрэгжлийн эмчит хандахыг эцэг эхчүүдэд зөвлөж байна. Хэрв анхааралгүй орхивол хүүхэд архах хууч өвчтэй болох эрсдэлтэй гэдгийг эмч сануллаа. Коронавирусаа халдвар авсан хүүхэд хүнд хөнгөн альч хэлбэрээр өвчлсөн 21 оноос 6 цаг хүртэлх хугацаанд ковидын дараа хам шинж тэмдэг илэрдэг байна. Гэтэл эцэг эхчүүд үүний талаар тодорхой мэдээлэлгүй байна. Яг нэг мэрэгжлийн байгууллага эмчнэр үзээд бол хөнгөн хэлбэрээр туссан байна гэж дүгнэсэн байгаа. Тэг гэрээрээ эмчилгээ хийлгэсэн. За одоо бол ядрах шинж тэмдэг бол харьцангуй гайгүй. Хүүхдээ яг тэгж нарийн бол нэг юу шинж тэмдэг энтер бол ажиглаж мэдхгүй байгаа. Тэгээ хамгийн гол шинж тэмдэг нь нөгөө хөлөрсөлт их байсан учраас тэрийгэ үзүүлж тэрэн дээрээ зөвлөгөө эмчилгээ авсан. За тэгвэл хүүхэд нь коронавирусын халдвар авч эмчлүүлсний дараах шинж тэмдэг илэрч байгааг ажиглаарай. Бага насны хүүхдүүд бол яг мэдний доогоор хөхөрсөн, хоолндоо дуртай биш, унтах цагтаа унтахгүй, уцаарлангуй байдалтай байх. Эхмэтний шинж тэмдгүүд давмгай илэрдэг. Асүр насны хүүхдүүд бол үлээлэг хэмээхэд уцаарлангуй болох. А юмд яг төвлөрч дуртай ямаараа илүү төвлөрч хичээлхээ болох. Их ядрамтхаа ингээд үргэлж нь хөвтгэд байдаг. Өсөр насны хүүхдүүд өөрсдөө хэлэхдээ ингээд шатаар өксөд ингээд гарч ихтэй амсгатаад тэг яг ингээд амьсгал гүцэд авахгүй ингээд болоод энэ хавтаа нэг бүцэд авахгүй юм шиг надад санагдаад байна гэдэг юм уу. Үнэр амт яг урдных шарс хэвэн биш байна. Гарын алга хүтгэлцтэй байх. Тийм нэг үд хай хаяа ингээд нэг хортлогийн хам шинж гэдэг юм л да нэг хүтэн тийм хөс гарахч гэдэг юм уу. Хүй хүй зүрх их дэлсч байна гэдэг. Иймэрхүү шинж тэмдгүүдийг бол өсөр насны хүүхдүүд хэлж байгаа. За энэ хүүхдүүдийн дархлаа сул байгаа энэ үед хичээлийн шинжил ихэснээр хүүхдийн ачаалал нэмэгдэж улирлын томоотос зүчнөр амархан өвчлөх, дархлаа сулрах магадлалтай. За хэрэг үл тоож өнгөрвөл хүүхэд архаг хүч өвчтэй болох эрсдлийг эмч сануулж байна. За тиймээс эцэг эхчүүд хүүхдтэйгээ агаар талхах ачаалал өгөхгүй байх. Дархлаагийн дэмжих зэргээр сэргийн засах эмчилгээ хийх нь чухал гэлээ. Тэгэхээр насны хүүхдүүдийн хэсгүүд энэ бүгдийг анзаарахгүй байвал хүүхэд ямар нэгэн сөрөг сэтгэл хөдлөлд илүү автах вэ? Сүр ямар нэгэн эмгэг амжирах вэ? Түүнээсээ болоод насан туршид ямар нэгэн урхагтай үлдэх вэ? Одоо бүр их шахаж олон хэл эмийг сур гэж шаардахгүй байх хэрэгтэй. Нэг жилдээ альва төвлөрөх нь бах байдаг. Эмийг төлөвлөж чадахгүй болдог. Одоо унтдаг цагт насны хүүхдүүдийг унтуулах. Гадаа гарч гэр бүлэрээ одоо нөгөөд алхах ууланд хамтдаа одоо амьсгалын дасгал хийх, йогийн дасгал өсвөр насны хүүхдүүд хийж болно. Гэхмэтийн гэр бүл түшгэлсэн сэргийн засах эмчилгээг илүү хамтдаа гэр бүлээрээ хийх ёстой. За ковидын дараа илрэх шинж тэмдгийг насны онцлогоос шалтгаалan хүүхэд тэр бүр тодорхой хэлж чаддаггүй. За ийм хүүхдэд тавих анхаарлаа сайжруулж ковидын дараа сэргийн засах эмчилгээг гэр бүлийн хүрээнд хийх. За шаардлагатай тохиолдолд мэрэгжлийн эмчид хандахыг зөвлөж байна.